Оройн мэнд. За, ингээд өнөөдрийнхөө влогийг влогччлээ. Зүгээр ингээд яриа эхлүүлье. Гадаа ингээд бороо орж байна. Бороо орж байна. Тэгээд бороод намжтал мартаж би сая ингээд Милкмений нөгөө борцтой борцон өрөм гэдэг ийм хөөрхөн юм шинэ савлгаа ингээ гаргасан. Нэг ийм хөөрхөн юм одоо үдийн цайны юм, үдийн цайны цагаар гоё идэж болох тий. Өглөө бас идэж болох. Ер нь аймар хөөрхөн борцны савлгаа надад аймар таалагдсан. Тэгээд өрөм нь бүр бүр үнэхээр гоё шинээрээ өчигдөр ирсэн гэхэд бол үнэхээр гоё байсан. Тэгээд дотроо сая хэдэн ширхэг борц байсан бэ? Ямар ч аймар гоё ингээд ёо, өрөм нь аймар их, хамгийн гол нь зэ өрөм нь аймар их. Тэгээ надад үнэхээр таалагдсан. Тэгээд манай Milkman үнэхээр гоё болчихжээ. Хэрэглэгчтэй илүү ойр болж байгаад маш их болсон байгаад маш их баярлаж байна. Тэгээд өмнө нь болохоор нөгөө нэг одоо Milkman-ийн хүргэлтээр нөгөө юм авахаар заавалчгүй багц авдаг ч юм уу тий. Тийм байсан бол одоо нөгөө CU-гийн бүхий салбаруудаар, за тэгээд бас юу лээ E-Mart-ын бүх салбаруудаар сүү, тараг, өрөм гээд бүх бүтээгдэхүүнүүд ингээ гардаг болсон. Тийм болохоор гоё байгаа. Тэгээд би ингэж бодсон. Би одоо Instagram-аа яаж хөтлөх аргаа ойлгосон. Instagram дээрээ ер нь тийм хөгжилтэй бичлэгүүдийг оруулъя гэж бодсон. Би ер нь өөрөө жоохон тийм шогч байхгүй. Тэгэхээр тийм нэг стори үзэж, сторинуудад ингээд ерхэд ингээд юу юм бэ? Стори үзэнгээ хөгжил ер нь стори үзэж байгаа сторид дуу оруулах гоё юм шиг санагдсан. Тийм. Энэ надад их сонирхолтой санагдаж байгаа. Тэгээд ямар ч тач стори эсвэл нөгөө ордууд зурхай хийдэг шүү дээ тий, ордууд. Тэгээ ордны зурхайдан дээр болохоор бас ингээд хоолой уншвал гоё юм санагдсан. Тэгээ тэрийг аймар фан байдлаар. Тэгээ би нэг аккаунт хөтэлдэг байхгүй. Тэгээд тэр аккаунт маань тэр дээр илүү олон дагагчтай. Тэгээд хөтлөхгүй бараг 6 сар болж байна. Тэгээ нэг хаяа нэг орж нэг хэдийн бичдэг тий. Ер нь жоохон нэг идэвхгүй байгаад байгаа. Тэгээ Instagram-ын алгоритм нь бол бараг тий. За энэ бол идэвхгүй аккаунтыг нэг бараг устгахаар болж ич магадгүй юм гэж би бас айж байна. Тийм учраас тэр аккаунтаас жоох идэвхтэй байх хэрэгтэй байгаа. Тэгээ яг юу хийхээ мэдэхгүй учраас л ер нь юу ч хийхгүй л байгаа л гэсэн үг л дээ. Бас завгүй. Үгүй, нэгдүгээр завгүй юм байна. Тэгээ бас нөгөө цагаа зарцуулахгүй зарцуулаад би болно шүү дээ, тийм үстэй. Та одооноос жоохон идэвхтэй байх гэж байна. За, тэгээд шинэ аккаунтаараа уулзцгаая.